маань төрлөх нутгийн санаанаас гарахгүй үзэсгэлэнд газрууд бодол сэтгэл нэг л сайхан байгалийн үзэсгэлэнд юусан гайхамшиг. За сайхан орчин уу? Сайхан орчин. Сайн явж байна. Сайн явж байна. За. Дорногови сайхан болсон юм хэрэг хавж байгаа гэж байна. За сайхан болсон явдал энэ ч бас босч хилүүдийг бодвол цастай бас нөлөө жоохон өндхөн орсон. Гэтэ одоо уу бас цас аялаа. Цасны дараас жоохон юус гарч хараад байнга орж байгаа. Та дорногови сайхан болсон юм босчсон уу сонсдог гэх юм хэлж байна. Байгалийн хөвгөд бол ашигтай бол ихтэй. Байгалийн ашигтай бол ихтэй. Нүгээр ард нь ягс нэмдэрдэг. Он байгалийн үсгэлд газар уунтай. Ийм л шүтгэлээ. Дорногови сайхан болсон бас төрсөн хүч болсон ард нь байгалийн За манайх бол ерөөсө бас нэг онцлогтой. Ер нь сайхан дулаасанаас төрж гарсан 10 улсын авраг тэмээчтэй. Энэ хамгийн бахархууштай юм нь бол нэг сумаас тийм улсын авраг тэмээж 10 гарч ирсэн гэдэг юм байна. Цөөхөн байх гэж үзтгэ. За сүүлийн үед бол манай ахмадууд дотор бол улсын сайн малчин 2 байгаа. Яг одоо байж байна. За Монгол улсын гавьяар малчин нэг ийм л алдартнуудтай да. За дэшээ бол цагт лоо шаардар бүрхэг арслан намжилваа чиг гэдэг ингээд ийм их алдартнууд бас түрэн гарсан. Ийм л үг өгдөг да. Дэлхийн өөр дээрээ яаж таад байсан юм гэлтэй дэндүү том динзавр гэх юмтэн хан хороо тийм сайхан нутагт хаан сайгүй бэлчиж байжээ. Хөрөл зэвсгийн үед хүн амьдарч байжээ. Аж төрхтэй ажилладаг багад зэвсэг зэвсэн тагилтагийн үед дурсгал болон Манжин хааны татар дөгөх мянган тэмээ нууж байжээ. Монголын хааны төмөр сүрэг түмэн тэмээ тоолж байжээ. Талх газар үргэлжилж байгаад эрт доошо хавцал харагдан элдв янзын ам амтд энүүгээ, тэрүүгээ ихэл харагдан бүлэг, чан, шилүүсгээ үй түмэн амтд би амтд би хатас хавцал дон хараагүй үзээгүй жигүүрт мөндөрч би. Хилэн бичээх залууд нь ч их орч ич. За манай энэ солид өгдөний багш гэсэн. За цэцэрлэгийн Бүхтэн багш, багш. Багш зүгээр табиагаар сэтгэл хангалттай төрөсөн гэнэ хэлдэг хөө. За би өөрөө тамаацад ажилладаг шин соёлын төвөөр ажиллах гэдэг юм чи өөрийнхөө хэмжээнд хангалттай болоод явт юм аа. Одоо сайн дуу нутгнаа гэдэг дууг дуулаа тийм үү? За энэ дуу ямар чухал ба дуу вэ? Сайн дуу маа дарма байгаа. Өтгөөс хэрч Тэгвэл би баярын айлхав. Сайхан талаар бодлоо.